хөрхник. Баярлалаа. Яг ингэж сонисдгийл. Мэдхгүй яриг. Амар сонио таныг ярьсан чи бүр яг гэв. Тэгээд яг энэс хэрэгэл танд дим таарсан. Би байн гэрэлсэн шүү. Таа гэрэлсэн тий. Чамаг байсан ч байгаагүй ч би авах хэрэгтэй. Шаар амар. Яг нөгөө онгоцонд явж исэн штэ. Онгоцонд явд нөгөө би нөгөө Лондон нөгөө сайн явж хад дандаа дөлгөөний нурууг харж авсан байхгүй юу? Ингээд юм бол хаашаал явна. Би map цаа харахгүй штэ. Яг үгүй дөлгөөний нуруунд найдаж байгаа хайг маягч харахгүй. Онгоцоо буунгуудаа нөгөө хамгийн дөрөнд гараад нөгөө алхачихгүй өөр ингээд. Тэгсэн чи оо заа заа Монголд ирсэн. Хилтэй бол хөлтэй гэдэг чи тэнд үтсэн шүү. Чи яасан муу хай. Хилтэй бол хөлтэй. Чи шууд ингэж алхаж байгаа. За ингэж бүгдээрэнд нь өдрийн мэнд хүргье. Сайн байцгаана уу? Хоёлаа ерөөсөө ингэж нэвтрүүлэг зургийн өмнө гарч байгаа жилийн өмнө. Аа, яг том өдрөөрөө. Тийм байх. Тэгэхээр хоёлаа бол ингэж яг зэрэг ярьж орж байгаагүй юм. Тэгээ өнөөдөр миний хамгийн хайртай урнаа гэж маань ирсэн багаа. Миний урилгаар тэгээ би өнөөдөр гоё их чигээ гоё кофе цай унгаа хоёлаа гоё сонирхолтой ярилцлага өрнүүлэе гэж бодоод тэгээд ирсэн багаа. Тэгээ би асуултуудаа шууд асуугаад эхэлчихье те. Би асуултууд бидээр нөгөө сая харин тий одоо надад бидээр сая ингэж сар хамт байсан. Сүгэлтэй өөр ингэ буудалтай хамт байгаа ярих юм олдохгүй байсан. Бүх юм яриад тусцсан те. Тэгэхээр ашгүй энэ асуулт байна надад. Одоо би танаас гэхдээ бас хүмүүс нөгөө мэдхгүй учраас бидээрт бол бидээр өөрсдийнхөө тухай мэдхгүй байхгүй те. Тийм. Мэдээж яриад дууссан юм чи мэдхгүй юм байна. Яг. Тэгээд хүмүүс та сонирхолтой байж магадгүй гэд танаас хэдэн асуулт асуух гээд. За анх надтай яаж танилцж байсан бэ? Би юу? Тийм, хоёлаа анх яаж танилцж байсан бэ? Аа, ер нь бол дүлгүүнийг мэдэн шүү дээ. Анхаасаа танилцахаасаа өмнө л мэдэн шүү дээ. Живчгчин охин, хөрхөн, тий? Мэдэн. Аа, тэгээд нөгөө мөрөөдлийн чадварт ажиллаж байгаа чинь мэдэн. Хошуурлаг тоглож байгаа чинь мэдэн. Ромео Жулиета тоглож байгаа чинь мэдэн. Яг альбан ёсоор нөгөө таньдаг болсон цаг нь болохоор би ч юм киноны санал тавьсан. Тэнгэрээс болсон кино. А киноны сонгон шалгуулалт гэдэг чинь одоо яг тэр дүрд тохирох одоо чиний материалтай ч юм уу тийм олон огтудаас ингэ сонголтын штэ. Тэгээд эцэст нь тэр чинь нэг тухайн жилд чинь нэг нэлээд бод 100 гаруй огтуд сонгон шалгуулалтанд ороод тэгээд 2-3 дугаар шатны явж дуусаад ерөөсөй жүжигчлээ сонгож чадахгүй байсаар байгаад тэгээд чамаг Америкт ирсэн штэ. Америкт оخت чинь хоёла чатар санал тавьгүй юу? Тэгээд анх орж ирсэн тэр мөч одоо ихний дээр царайгийн ойрхоноос харахгүй байж байгаа дуулсан тэр мөч байхгүй. Тэгэхээр чинь 2017 оны 17 тийм 17. Тэнд анх сэтгэгдэл ямар байсан? Ингээ харсан энэ ямар эхлээд бол ерөнхийдөө хамгийн эхэлж мэдээж дүр дээр сонгоно гэдэг чинь айггүй сайн. Зургийг ч бүр ингээл зүүмлэл харна шүү дээ. Аа. Ийм царайд шүү дээ. Аа гэл ингээл тэ энэ юм байна. Жүжигчний чинь хувьд бол ер нь мэдэн шүү дээ. Яг бол өмнө нь нөгөө Ромео Жулиетаг үзсэн. Тийм болохоор чи ингээд харж байгаа л ерөөсөө л энэ л миний одоо Тэнгэрээс мосоод киноны дүр юм байна гэж. Одоо байна. Тэгээд анх орж ирэхэд үнэхээр яг миний бодож исэн шиг охин байна. Үнэхээр царайлаг. Үнэхээр үзэсгэлэн. Аа, зургшгүй байл та чи гэгээ. Тэгээг үгүй. Яг тийм зургшгүй. Зурагнаасаа хөөрхөн байсан шүү. Тийм. Тэгэл дүр дээр хамт ажилласан шүү. Одоо ингээд та намайг ингээд харж исэн анхны сэтгэл. За, тэгэнгүүт одоо таны ингээд бүр мэддэг болсон хоёлоо бүр хичнэн жил салсан. Тэр сэтгэл хоёрын ялгаа нь юу вэ? Амар ялгаатай. За ямар. За 17 оноос хойш 23 он гэдэг чинь 6 жил те. Хоёлаа сүулдэ нөгөө тамгуу төр Монгол хаанаас бүтэн 2 жил шуутан хамт байгаа шүү дээ. Бүр баг хамт амьдэрж байгаа те. Тийм тийм. Тэгэхээр чинь нөгөө миний 6 жилийн өмнө уулзчихсан дөлгөө өнөөдрийн яг одоо сууж байгаа дөлгөө хоёрын хооронд өдр шишиг ялгаатай. Хүнийг нөгөө ханилан байж танина гэдэг шүү дээ. Бүхэл юм одоо таран танигдна гэдэг шиг те. А үнэхээр нөгөө юу гэний анхны одоо миний 46 жилийн өмнө хавжсэн дөлгөөнөөс өнөөдөр миний үнэхээр хайрыг булаасан. Тэр хөөрхөн царай мараа нэг чухал биш. Миний чиний нөгөө дотоод хөрхнийг Аа, баярлалаа. Яг ингэж сонир сэтгэл. Мэдхгүй яриг. Амар сонио таныг ярьсан чи бүр яа гэв. Тэгж шүү. Тим хөөрхөн. Аа, баярлалаа. Гэ амар гоё. За. Утг нь урсчихлаа. Хөшөрч байгаа. Та наваг сонир болчихлаа. Тэгээд
тийм гоё хүн. Баярлалаа. Үу яа. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Нөгөө нэг юу яхаар нөгөө бух согоо хоёр зүрхээр хөтл хараад үйлчдэг болтой гэдэг шиг. Монгол халахтны зөв юм ташаа юм байна. Энэ чинь бүр ямар тийм хөөргөнгөө болтол инелэх гэж. Харин тийм ээ. Үн хойл айгу үзсэнтэй суух. Үл айгу жимбэгэд гэлсэн чи. Тэгэхэр нөгөө яг нөгөө 6 жилийн өмнөх тэг хүнийг нөгөө нөхөрлөг тусмаа цаг хугацаа өнгөрөх тусмаа хүн танигдна гэж ярьдаг шүү дээ, тий. Тэр их чинь болохоор чиний хамгийн сайхан талыг нөгөө ил мэддэг болохоор а тэгээ сүүлийн бараг тамхуу дэрэг бараг сургуульд хийсэн цагаас хойш би тоо чинь бараг л 2 жил хагас 3 жил бараг ингээд хамт шингүү хамт ичиж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр болгонд нөгөө хүн чинь нөгөө хамт удаан байх тусмаа би мэдээ тань гэдэг шүү дээ. Тэгээ би тоо чинь хоорондоо муудалцсан, сайдалцсан, явуулна. Тэгээд ихвчлэн нөгөө юм яна л та. Дүлгөн аамар нөгөө төвчээртэй аамар нөгөө юу болохоор үг ингэ би чинь ингээд миний аашчин бас жоохон тэм нэг юм нэг хөвлзүүр шүү дээ угаасаа тий хаврын тэнгэр шиг а дүлгөн айгүй их нөгөө зохицуулдаг а тэгээд ингээд уурлах байсан чи уурлахгүй чихний хад өнгөрөх юм а өнгөрөөд а зарим үед надаа нөгөө зааж зааварчлна а тэр болгон дээр би нөгөө хичнээн нөгөө бууж өгөхгүй ч гэсэн ингэсэн ч гэсэн дотроо нөгөө дүлгөнөөс суралцчихдаг байхгүй юу тийм болохоор тэр нь аамар хөөрхөө тэгэхээр хүний багтдаггүй чамаас би амар юм сурдаг. Зан характерын зан характерын хувьд тийм ээ. Аа тэгээд тайзан дээр чамаас юу сурдаг вэ? Чи бол яг юм яс үүдэг. Тэг ямар сайн дэ бүх юм нөгөө найддаг. Төрүүний нөгөө лондон нөгөө Google Map хэрэглэхгүйгээр нурууг нь харж авдаг гэдэг чи чамд маш их итгэдэг. Тийм учраас бит хоёрын сүүлийн одоо танилцсан цагаас хойш 6 жилийн хөрөллийг бол тэгэхээр амар гайхалтай надад өөрчлөлт өгсөн онцлог гэж бодож байгаа. Ба баярлалаа өрнөгч хэлээ. Баяр гонгоснаас буугаад санаад байгаа юм шиг хуцаа юу хийж байгаа бол гэж. Гэхдээ яг одоо өнөөдрийн энэ бичлэг болохоор надад яг чи чив төрж яг ингэж ярих тийм юм байдг юм биш үү? Дандаа л хамт бүх юмаа ингээд сайнтай муу та бүх юмаа хамтдаа туулаад байгаа учраас них амар ингэж чин сэтгэлийн ярилцлаг хийх юм биш үү? Гэхдээ чин сэтгэлийн тэгж ярилцлаг хийч юм байна юм бэ? За а дахиад миний тухай юм. Намайг та 3 үгээр илэрхийлвэл юм ямар 3 үг орж ирч байна? Үзэсгэлэнтэй. Ва баярлалаа. Ухаалаг. Төвчээртэй. Яа за бистэй. Би өөрөө хэлээгүй шүү. Доор нь яг одоо намайг энэ одоо юу вэ гэж хүмүүс тэгээд би энэ хүү гэж. Баярлалаа. Ямар гоё юм. Зөрүүлээд би урнаа их чи 3 үгээр илэрхийлэх юм штеп. Дайчин гэдэг үг шууд пүнк гээд ороод ирчин зэрэг. Дайчин. Тэгээд мэдээж үзэсгэлэнтэй гэдэг бол бүр үнэхээр үзэсгэлэнтэй урнаа их чил. Би тийм үү? Тийм штеп. Би анх хараад ямар жижигэн үүртэй, ямар гоё хамартай би бүр ингээд хамрын барьж үзгээр нөгөө хагалгаа хийлгсэн бай нөө үгүй амар юм төгс хамартай бүр тийм үнэхээр үзэсгэлэнтэй таны бүр гоо би хаа ми хаа бүр юу ариг гэж харуулад байгаа би өгөөсө бариад үзсэн мэдсэн тийм үзэсгэлэнтэй дайчин маш хөдөлмөрч хариуцлагатай бүх юм яс идэх шулуун шудраг надад бол бүр зөндөө амар шудраг урна гэж тэр нь надад эхлээд анх сонсоход жоох юмгүй байдیں۔ Шууд нөгөө шудраг нүрэн дээр ингээ хилчдэг байхгүй юу? Би нэг юм хилчихгүй ярьчихоо. Нөгөө тэнгэрээс буусаа одоо тоглож байгаа л гэсэн чинь тэрэн дээр нэг юм гоёлын юм дээр нэг юм дээр үе нэг юм ус засалт хийх гээд тэгээж ийсэн чинь тэр ус засалтыг урнаа гэж тэгэл ийм ус засалт хийж гээл хэлнэ үстэй гэсэн чинь урнаа ш тэгдэг байхгүй юу? Өчи тэр нэг тэр муу цагаар нэг юм авгай засалт хийсэн байсан шүү дээ. Бүр нэг юм байлаар авгаа. Тэрийг хэлчих. Тэгсэн. Тэгээд яг хоо тэр бол зүгээр ингээд тоглоомоор ингээд инээлдэл ярьчлаа гам л даа. Урнаагч чинь нэг амар юм ойлгоход айгүй амар. Урнаагч дуртай байна уу, дургүй байна уу? Бүх юм нь ил. Би дуртай байна, би дургүй байна. Тэгээд бүх юм маш хариуцлагатай. Яг цагаа барьна хэлсэн бол хэлсэндээ
бүр үнхээр найдвартай урнаагчд бүр зүгээр бүх юмаа найдаж болмоор. Угаас харвас та нар ч гэсэн харагдж байгаа шиг эдээ урнаагч бол. За баярлалаа. Тэгээ би түрүү хэлсэн шиг урнаагч танаас бас амар их юм сурдаг. Ялангуяа юу тэр мэрэгчлийн тал дээр бол бүр үнхээр гайхамшигтай. Зүгээр тэр тайзан дээр өнөөдөр 300 удаа тоглосон жүжигэнд 300 удаа тий. Бүр ингээд тайзнаас ороод ирэхдээ бүр ингээд хөлс нь гоожоо тий. Нус нулимсандаа холилдоод бүр ингээд сэтгэл зүрх бүх юмаа зориулж тоглодог байхгүй тий. Тоглолтын хувцас нь бүр байнга ингээд хүлэрсэн тий. Амар их энерги зарсан. Йоо тэгсэ чи одоо би өөрөө сонь үлдсэн ааш. Тэгэл энэ болгоныг хараад яг л жүжигчин хүн юм байт юм байна. Яг л хүний мэрэгчлээ ингэж авч явж ингэж хөндлөлт ингэж бүх юмаа зориулдаг юм байна гэж танаас үүтэн шүү. За манай хэтрэлтэй үргэлж. А урнаагчид таалагддаг зүйл хинэ. Яг л нөгөө төрөний дүлгөөний хилтг шиг нөгөө ягаад ч нэг өөрийн характер юм уу? Таатай байна, таагүй байна. Тэр нь ингээд ямар нэгэн байдлаар тийм алтан дундаж гэсэн юм хэвчлэн байдгүй. Гэхдээ энэ бол надад заримдаа жоохон муу юм шиг санагддаг байхгүй юу? Зарим үед жоохон алтан дундаж байх нь одоо бусад хүний жишээн дээр зөв ч юм шиг тий. Гэхдээ ингээд засыг гэж хичээсэн ч нөгөө аливаад нэг итгүүл итгэн, итгэхгүй бол итгэхгүй гэдэг ч юм уу тийм ээ. Тэрнтэйгээ адилхан аливаа сонголтыг хийхдээ хүртэл яг тийм байдаг. Ерөөсөө сайн гэвэл шууд сайн гэж итгэдэг. Аа зарим үед ингээд эргцүүлж бодох дүн шинжилгээ хийнэ гэдэг чинь өөрөө айгүй асар том хүний мэдрэмж байгуул боловсрал واخгүй дүн шинжилгээ хийнэ гэдэг чинь тийм юм байх хэрэгтэй боловч нөгөө сэтгэлдсэн хувь дээр нөгөө нэг итгэсэндээ бол итгэнэ гэдэг шиг л аливаад хамтхан юм уусоо боддгийн а тэрнээс биш тэр нь болохоор эсрэгээрээ дүн шинжилгээ хийхгүй байна гэсэн бол үгүй шүү дээ аливаа нөгөө харьцуулна бодно тийм ээ тэгэхээр би яг өөрөө дүн шинжилгээ хийгээд надад таатай байна гэсэн тэр зүйл надад яг нь таалагддаг. Тэр юу ч байж болно. Угаасаа хоолн дээр ч тэр эрүүл мэндийн тал дээр ч тэр гоо сайхны хувьд ч тэр надад таалагдна гэж би өөрөө тэр дүн шинжилгээ хийгээд сонголт хийсэн л бол яг нь таалагдна. Надад таатай байсан учраас л би сонголт хийж байгаа шүү дээ угаасаа. Яг тийм тийм урнагч бол яг л бүр ингээл дэлгүүр хэсгээд хүртэл айгуу тийм би ч тийм ч хэд эргэж буцаад буцаж очиал те үнийг хараад ингээд урнаагч бол хар ах ингээд хэр хоргийн юм ихгүй явж байгаа л нэг юм оо энийг авна гэл тийм би дөөгт гэсэн дандаа зүсэн юма бити хар тий авсан юма дахиж бити хар гэдэг те тий урнаагч бол яг л зөв сонголтой гэж панк гэж авна ахгүй болохгүй те ахгүй бол яваал харин тэр занг бас сумаар агамаа таний бодлоор оо сайхан гэдэг зүйлийг хэрхэн тодорхойлох вэ гэв юм. За наад шиг юу гэдгийг одоо би өөшгөө хүнийг бол би гоо сайхныг юу гэж тодорхойлдог вэ гэхээр би хамгийн гол нь би дотоод гоо сайхныг хасар их үнддэг. Аа өөрөө дотоод гоо сайхантай хүн бол хүссэн хүсээ гэрэлтэж чаддаг гэж бодлоо. Гаднаач гэсэн тийм гаднаач гэсэн. А тийм учраас хүний аливаа одоо дотоод гоо сайхан гэдэг хүн болгоо ярьдаг болчих жилдэ. А хүн болгоо ярьж байгаа нь сайн хэрэг. Яг л тэд нар ойлгоод эхэлсэн байх тийм ээ. Хүн дотроосоо гэрэлтэй байгаад энергийн зүг байх юм бол өөрөө сайхан байна, гэрэлтэй байна. Бид нар ингээд одоо бидний үеийн хүн бол ингээд ярьдаг ш та гэнгүү. Оо энэ харваас арчаатай, харваас нэг акаг амтан байдаг ч гэдэг юм тийм ээ. А нэг бол ингээд хараад оо энэ бол хань сайтай хүн байж гэдэг юм тийм ээ. Оо энэ нөгөө найз зар намайг тань гэдэг шиг эн чин тээ айгүй тийм сайхан энергитэй сайхан нүдэн тулах юм байна шүү дээ. Эн чин нэгэд хүн болгоны үндсэн массын хиллэгч гэсэн яг үнэндээ юуг нь багцлаад хилээд байгаа гэхээр ерөөсөө хүн дотроосоо гэрэлтэн дотор гоо сайхантай дотоод боловсралтай байна гэдэг маань өөрөө гоо сайхны бидэд хэлбэр гэж ойлгох байхгүй. А энийг тордох зүйл маань дотоод гоо сайхантай тэр боловсралтай хүн чинь өөрөө гадна гоо сайхантай яаж хандах уу гэдгийг угаасаа мэддэг юм зүйл байдаг. Тийм. А тэгээд гаднаас нь ингээд тэрийг дэмжиж өгөх байхгүй. Тэгэхэр хүн нөгөө өнгөтэй өөдтэй гэрэлтэй харагдахгүй, нэрхтэй харагдах тийм ээ. Одоо ингээд чинь нэг гэрэлтсэн эмэгтэй байна гэж ярьдаг ч бид нар ингээд тэр амар ганган биш. Тийм ээ. Цаанаасаа үнтэй цалин юм хэрэглэхгүй. Гэхдээ бүр цаанаасаа тийм нэг сайхан царай гэрэлтэй, арьсан сайхан сэвэрхэн а юу хэрэглэхээ өөрөө мэддэг. Тийм эмээнэр бас өгдөгтэй нэг сайхан
өлтөлсөн нэг сайхан. Насаараа нэг инээж явсан юм шиг тий. Тий. Япон зүр өвөн дээр байсан шүү дээ. Нөгөө ямархуу характертай хүмүүс гэдэг чинь өлтөлсөн байх арсан юм дээр чинь гэдэг тий. Дандаа хүмсгөө зангидчих яддгүй. За. Хүнд өдрийг даван туулахад тань юу тусалдаг вэ? Би ихэвчлэн ерөөхдөө ганцаараа байдаг. Ганцаараа байх дуртай. Одоо ерөнхийдөө мэдээч хүн бол юу гэдэг нь ярахтгүй байх ч юм уу стрессгүй байх гэж болохгүй шүү дээ. Амьдралын ямар нэгэн хэм маягаас ямар нэгэн сэтгэл хөдлөлийг мэдэрчээдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр миний хувьд бол би яг тэр үедээ яадаг уу гэхээр би ганцаараа ихэвчлэн одоо өөрийгөө одоо юу гэдэг нь өөрөө өөртөө ярих гэсэн юм аа. Бяслаж бүр амар ингээд бяслахгүй би ч нэг төвлөрөхгүй миний характер чи үлээ зөвшөөрөхгүй оо энэ чи ингээд нэг төсөн зэрэг юм бодогдоод ингээд ерөнхийдөө янзан бүрийн юм бодсон ч гэсэн тэрэн дээр өөр дээрээ айгу төвлөрөхийг хичээдэг а дээрэс нь мэдээж хүнд ярин гэдэг бол айгу чухал одоо чинь би чамд ярьдаг шүү дээ тий надаа ийм юм хэцүү байна гэж байна ийм байна ийм байна энэ бол айгу чухал гадагшлуулах а тэгтээ хиндэв гэдэг нь айгу чухал тий тэгэхээр цөөхөн одоо бараг тав чөрөхгүй дээ тий ганц хоёр найзтай нөхөртөө өхөндөө тий тэр одоо өөрийнхөө болохгүй бүтэхгүй байгаа сэтгэл зүгээ илэрхийлнэ а болж байгаа дотгошоо ингээд тагтаршаад байхаг ерөөсө боддоггүй а магадгүй би бол тэгээ тагтаршуулахыг өндөр магадлалтай юм байхгүй миний характер бол тэгэж үү тий тий а тэгэхээр яг эгцгэн тарах юм бол би хэлий гэсэн яри гэсэн тэр хүн дээр яри оо чамт ч юм уу манай би бадаа ч юм уу ануудаа ч юм уу тий Дараагийн сүүлийн асуулт урнагч юу нэг арьсаа хэрхэн арчилж юм? Оо сайхны бүтээгдэхүүнүүдийг та яаж сонгож авч юм? Тэгээ би таны мэдэндээ урнагч. За, ер нь бол үнэнээ илчүү би. Тий, үнэнээ үнэнээ. За, миний за сайн тал яриа дараа нь муудлаа яриа заая. Миний сайн тал юу вэ гэхээр би аягүй сайн унтдаг. Йоо, тэгээ унтна гэдэг бол юу гэдгийг эмгтэй хүний хоол сайхны хувьд тийм аягүй чухал. Одоо жишээ нь би ингээд Заавал 8 цагаа унтчихж миний сэтгэл ханана. А тэгээд би альваг аягүй хурдан кодлдог байхгүй юу? Одоо жишээ нь 6 цаг хагас ч юм уу 7 цаг унтаад сэрчүүл. За би 1 цаг дутуу унтчихлаа гэдэг бодоод байдаг байхгүй юу? Тэгээд тэр бодсноор өөртөө ачаалл өгөөд тэрндээ стресстэй байхгүй юу? Ингээл тасглаа ингээл хийж явахтаа оо би ядраад байна да. Ядраад байгаа учраас яагаад шалтгаан юу? Оо би 1 цаг дутуу унтцсан байх штэ ч гэдэг юм уу те. Энд чинь тийм сайн тал биш. А тийм учраас нойрыг бол хангалттай бүтээх хэрэгтэй гэдэг. А хоёрдугаар хамгийн давуу тал нь би төрөүний ганцаараа байх дуртай гэсэн шүү дээ. Би одоо чинь гэрээсээ гарахгүй 7 хоног чадна. Одоо тэрэндээ амар стресстэй л би гэрээсээ гармаар байна штэ мэштэ гэхгүй. Ерөнхийдөө өөрөө өөртөө яриад бяслахаа сурцсан гэсэн байхгүй. А гуравдугаарт нь хамгийн миний давуу тал юу гэхээр ерөнхийдөө би нэгтэй хог түжиддэг. Альва ресторанд ч орсон, буфе ресторанд ч орсон би түүж иддэг. А тэгтээ тэрэндээ юу гэдгийг би гой сайхан өрлөн бүтээгдэхүүн идэгүүд нэг ингээд шаналал харамсал тэгдэггүй одоо чинь. Тэр бол миний хувьд л нэг тийм асуудал биш үү гэхгүй юу? А магадгүй би гэртээ оо хизээч гэж хэлдэггүй юм гинлээ. А тэгтээ бараг л би юу гэдгийг сахар аних гурлан бүтээгдэхүүн идэдэйдгүү би гэртээ нэг учиргүй буу цуцхай юм хийгээд идэг төрлийн хүн бол биш. Цагаан сараар ч юм хийнэлтэй айл юм чинь. Гэхдээ нэг тэрийг нэг байнгын тэмдэглэмдээ оруулдаг. За ийм нэг гайгу сайн талтай. Би нэг сайн тал гэж харж байгаа юм. За яг зорилтод гоо сайхны талд одоо гадна арьс арчилгааг үйл манай нөхөр надаас үнхээр илүү. Тэгээ манай нөхөр байнгын маникюр, педикюр гоо сайханд ордог. Байнгын үүрэг. Хорндоо спектер яригод аа хань маникюр хийлгээс чиний нөхөр нь аа ер нь бол тийм. Тийм. Аа тэгэхээр Яг хо мэдээж эмхтэл хүн юм чин санаа зовн штэ. Гэхдээ бүр нэг тэр өөртөө нэг байнгын бүр нэг ингэж санаа тавьдаг төрлийн хүн биш байхгүй юу? Тэгэхээр одоо би юуг ойлгож байгаа хэрэг би сүүлийн ер нь бол 45 наснаас хойш одоо сүүлийн баг ингээд 7-8 жил би эмхтэй хүн гэдэг чинь энэ дотроосоо байхасаа гадна дэглэн барьж байгаа ч гэсэн те энэ арьс гоо сайхны тал дээр бүр маш их цагийг зарцуулах ёстой юм байна. Одоо миний нэг дутагдталтай тал та бас мэдэх нь мэдэхгүй би маш шингүүстэй. Угасаар төрөлхийн юм нарийн ширхэгтэй шингүүстэй. Тэгээ чи өөрөө мэдж байгаа шүү дээ. Монгол хаан жүжигэн дээр байнгын хөөстүүлж, байнгын лаг цацуулж, тэгээ тоглолтын дээр бол байнгын гимтэйлдэг, байнгын хуурна. А тэгээд хүссэн хүсээгүй
зав шаардлагатай одоо юу гэдэг нь ус арчилгаа, арьс арчилгаа үнэхээр байх хэрэгтэй. Гэхдээ миний үнэхээр сул талаа. Гэхдээ би одоо энэ сул тал дээрээ би сүлийн аягүй сайн яа анхаарч харж ажиллана. Тийм би тэгж бодож байна. Нэг онцлог нь нэмээд хэлэхэд арьс нь өөрөө амирын чанартай аягүй гоё арьстай учраас тэг ер нь батг матг ч юм ямар ч асуудал гардгүй арьстай байхгүй юу? Тэгэхээр та бас тарж байгаа байхгүй. Тэгтээ харин тий би үнэхээр тийм байгаа байхгүй. Гай болохоор асуудалгүй болохоор хүн чинь нөгөө ингэ орхичтэй. Тэгэхээр би арчаагүй л байгаа байхгүй. Энд дээр би өшөө гаднаас нь би өшөө сайн тий яг саяныхаа өөрийнхөө нөгөө давуу талууд дээр нэмээд баяжуулаад цогцоор найхан бол би ото байгаагаасаа илүү ингэ гоё байж надад боломж нь байна. Залуу арьсаа залуу хадгалах болно. Тэгтээ одоо оройтой гэдэг. Үгүй ядаж байна шүү дээ. Байгааг ингэ энэ насан дээр бэрмэр байгаа байхгүй. Ингэ цосмор байгаа байхгүй. Ингээ байж ямар юм даа. Тийм. За түрүү нэгэнт гоё арьсны талаар яриад хэлснээх би танд өнөөдөр дуудсан учраас танд гоё бэлэг өгөх гэсэн юм. Та мэдэндээ би одоо дандаа бараг л миний ярьж байгаа сэтг болгоны хэдэн үг энэ шар байга ярьж байгаа те. Тэгээ өнөөдөр энэ шарны зүгээс танд бас юм гоё бэлэг хийгээсэн. Тэгээд энэ бэлгийг би одоо гоё танилцуулаад баярлалаа. За энэ шарны клиник болохоро юу яах вэ? Ингээд за ингээ хайрцгаа ингээ харуулаа буулгах чинь. А жил болгоо ерөнхийдөө beauty box гэж гаргадیں۔ Тэгэхэд энэ box гаргаж байгаагийн даваа тал нь болохоор дотор нь Intersharm маань distribution гэдэг дотроо салдаг clinic distribution гэдэг. Тэгээд distribution болохоор арьс арчилгааны болон үс арчилгааны гэдэг юм бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. Дандаа Европын орнуудаас албан ёсны хэрэгтэйгээр distributor-ээр оруулж ирдэг байгаа. Тэгээд өнгөрсөн жил болохоор бас нэг beauty box гарч ирсэн. Энэ жилийнх нь beauty box нь за яг ингэж гарсан байна. Би одоо доторхын задлаад гоё танилцуулъя гэж бодсон. Энэ ингээд өмчлөсөн таны бэлэг байгаа. Би мэднэ. Тий. Тий. Энэ бокс тий жил болсон гэдгийг тий айгүй гоё. Тэгээс авахынсаа гэж бодсон ч ажиллаж байна надад бэлэг чинь. Оо ашгүй дээ. Баярлалаа. За хайрцгийн задлаа. За та энэ бүтээгдэхүүнүүдийг бас мэднэ тий. Мэднэ. Саяны Лондон гээд театр дотор дандаа шинийн урд байсан шүү дээ. Тэгээ нөгөө урнаагч маань тоглолт дуусахаар ингээд бодгаа дандаа арилгаж явдаг. Тэгээ арилгаад гарахта нөгөө миний би тосоо авч явахад амар савлгаатай болохоор энийг аваа авцсан. Тэгээд яг энэс хэрэгэл танд тийм таарсан. Тэгээ би байн гэрсэн шүү. Байн гэрсэн тий. Чамаг байсан ч байгаагүй шүү би аваад хэрэгэлсэн шүү. Амар. За тэгээд энэ удаагийн beauty box маань болохоор Intraceuticals буюу хамгийн гол нэрийн бүтээгдэхүүнээр ингээд гарч байгаа юм билээ. Тэгээд энэ дотор бүх бүтээгдэхүүнүүдээс нь 2-2-2-2 орчихсон. За тэгээд зөвхөн угаагч нь буюу ингээд нэг орсон юм билээ. За эхлээд бүтээгдэхүүнээ гоё танилцуулчих. За энэ болохоор урнагчээ. За би нэгдүгээр эс нь аваад тань тайлбарлахад энэ болохоор ингээд гил ураны хүчлийн маш жижиг молекулыг агуулсан юм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд гурван шатлалт одоо бүтээгдэхүүн гэж нэрлэдэг. За нэгдүгээрх нь болохоор энэ өдөр тутмын серум байгаа. За энэ бүтээгдэхүүний нэг онцлог нь болохоор савлгааны юм амар. Ингээд шахаж хэрэглэнэ. Тэгэхээр нөгөө үлдэж мүлтэхгүй, дээрээс нагаар орохгүй, гандгшаа аваад явхад онгоцон дотор хүртэл нөгөө гар ачаандаа хийгээд аваа хэрэгтэй. Амар ч судалгүй мөлий. Тэгээд агаар орж эсэлдэдгүү, бохирддгүү, хуруу гар ингээд ороод байхгүй учраас бүтээгдэхүүний чанарт өөрчлөлт орохгүй. За энэ нэгдүгээр бүтээгдэхүүн болохоор за хамгийн нэгдүгээрт нь өө угаагчаа танилцуулах юм. За энэ тоотой юм байна. Би ч бодлоод байдаг аахгүй юу? Тийм. Тэр нь аягүй амар. Эхнийх нь болохоор энэ бэлдэгч буюу ингээд арьсны угаагч байгаа. За энэ болохоор гелэ угаагч. За мөн энэ угаагчийг хэрэглэхээр нэг юм нүур арьс ерөөсө таталдахгүй. Тэгээд гэхдээ бүр хөөсөн юм шиг бүр тэгж айх төр хөөсрөөд авахгүй. Тэгтээ олвол гүний бохирдлыг маш сайн цэвэрлээд арьсыг юм гоо чихтэй ингээд байлгаж өгдөг юм угаагч байгаа. За ингээд нэгдүгээрт угаагчаа хэрэглэжээд за дараа нь болохоор энэ нэг номертэй серум өгөх. А серум нь болохоор энэ болохоор гилураны хүчлийн молекулын хамгийн жижиг молекулын энэ угаах энэ нэг номер нь агуулж байгаа. Тэгэхээр арьсны чинь одоо хамгийн хүнд ингэж орно гэсэн. Тэгээд энэ бүтээгдэхүүн гилураны хүчил агуулснаас гадна бүр ингэ агаараас гилураны хүчлийг өөртөө татдаг арьсан дээрээ байх та. Тийм чадвартай гэсэн. За тэгээд нэг номероороо түрхчээд араас нь зохныхаа тосыг түрхэн. Зохны тос нь өөөсө 2 гээд бас дугаартай. За тэгээд IGL буюу зохныхаа тосыг тойрог хэлбэрээр ингээд түрхч нь мөнгө гилураны хүчил агуулсан үрчлээний эсрэг. За энэ болохоор 2 номер буюу чигшүүлэгч гэл нь байгаа. Энэ болохоор түрүү энэ болохоор хамгийн жижиг молекулын бүтцийг агуулсан. Энэ болохоор гилураны хүчлийн дундаж арай жоохон том молекулыг агуулсан гэсэн үг. Энийг дараа нь хоёр дахь дээр нь түрхэж арьсаа бас ингэж чигшүүлж өгдөг байгаа. За гурав дахь нь буюу түгжигч. За энэ илүү өртгөн бүтцэд юм тос байгаа.
За энэ төгжигчийг хэрэглэх нь маш чухал. Ягаад гэхээр энэ хоёр маань нөгөө гиалуроны хүчлийн маш нарийн молекул учраас агаарт бат ингээд ууршиж гад идэг. Тэгэхээр энэ төгжигчээр нь та энэ хоёрыг хаага төгжээд өгчин гэсэн. За тэгээд энэ гурвыгаа хэрэглээд за ингээд яг дараалалаар явчих. За энэ дотор угаагчаас бусдын дахиад яг нэг шиг байгаа. Тэгээд арьсны одоо бүхэл асуудлыг ер нь шийдэндээ. Би одоо яг сүүлийн 2 жил энийг хэрглэж байгаа. За өөр лави одоо клинико гэдэг брэндүүд бас байгаа. Тэгээд тэдэртээ ингээд ер нь бол халиод хэрэглэдэг. Тэгээд дөөк нөгөө юу яадаггүй байхгүй нөгөө. Би нөгөө маск тавиач дөөкнийх маск тавьдаггүй байхгүй юу? Яад гэхээр нүүр нь дандаа гоё байдаг. Тэгэхээр бас энэний хүч байна. Би тэгээд нойр гутлтай. Тэгээ урнаш наваад идэхдээ чи чи одоо унтааг өгөх харин гайгүй ажиллаж байгаа. Тэгээ энэний ачаар эн чи бүр ингээд маш сайн чигшүүлээд өчтдөг. Та одоо гоё хэрэглэхээр байна. Тэгээ гоё 2-2 юм биш шүү дээ. 2-2. Ер нь бол айгүй бас удаан хэрэглэгддэг. Тэгээд энэ бүтээгдэхүүн энэ боксыг бас хүмүүс сонирхож ийж магадгүй хүмүүст ингээд хилээд өгчээ. За энэ бүтээгдэхүүнүүд яг өмнөдөө бол зах зээл дээр ингээд худалдаж авах юм бол 6-350,000 төгрөгийн үнэлгээтэй юм байлээ. За тэгэнгүүт та энэ боксоор нь авах юм бол ердөө 2,000,000 төгрөгөөр 4,000,000 төгрөгийн хэмжээлт авчиж байгаа гэсэн үг. А тэгэнгүүтээ дээрэс нь бас болоогүй. За энэ бол Intraceutical Scaleroni хүчлийн гэрээ арьс арчилгаа байгаа. За тэгэнгүүт клиник, Интер Шарм клиник дээр маань Intraceuticals гэдэг үйлчилгээ байгаа. Зүүгүүд тарилганы үйлчилгээ. За тэр нь болохоор би танд тавьчихъя гэхэд нэг юм тусгай аппаратаар зөвхөн Интер Шарм клиник дээр хийгдэг. Гиалуроны хүчлийг арьсны бүр гүн рүү яг тарилгатай ижилхэн үр дүн үзүүлэхэр гэж. Ямар ч өвдөлтгүйгээр шахдаг, цацдаг гэсэн тийм үйлчилгээ байгаа. Тэгээд тэр үйлчилгээний 5 удаа орох эрхийг бас энэ хайрцагт дотор багтсан байгаа. Танд бас билгэлж байгаа гэж. Тэгээд тэр гиалуроны хүчлээс гадна ийм 5 ширхэг тусгай ампул байдаг аахгүй серумнууд. Тэгээд энэ серумуудыг гиалуроны хүчил дээр нэмээд одоо тус тустай өөр өөр үйлчилгээтэй чи хоргуужуулн хэлхсэн үрчлээ арилгана. Нэг нь коллаген байж байгаа, нэг нь нөхчил багсагтай, нэг нь өсөө тол барьлагдаг тий. Нэг нь имзэг мэдрэмтийн өрөвсөлттэй гэдэг. Тэгээд ингэ сонгоод өөрөө хийлэгдэх аахгүй. Тэгээд ийм 5 одоо бүр яг ийм серумтай таны үйлчилгээнд орох эрхийг хэлж байгаа юм байна лээ. За баярлалаа. За мөн дээрэс нь Интер Шарм клиник маань бас мисийн эмнэлэгтэй. Аа тэгээд мисийн үйлчилгээ явуулдаг байгаа. Тэгэхээр тэр мисийн үйлчилгээнд орох 1,000,000 төгрөгийн бас эрхэм бичиг дагалдж байгаа. За мөн дээрэс нь хайфу үйлчилгээ. Би танд бас хайфу гэх юм. Хайфу гээл байна ярьдаг шин. Яг яадаг үлээ тэр чинь. Урнаа хичээ дараа надаа нэг хамгийн тохирхом шиг санагдаад байгаа. Хайфу чинь нөгөө нэг та бас яг нөгөө юм шүү дээ нэг органикаараа байглаараа юм дүр амар туртай шүү дээ. Тэгэхээр танд яагаад тохирж байгаа гэхээр тусгай аппаратаар арьсны одоо 70% гүнд халалт үүсгэхэд арьсны одоо тэр эсид эрчимжүүлээ. Тэгэд эд эс нь эрчимжснээрээ аажимдаа одоо таны арьс чинь өөрөө өөрийгөө залуучуулдаг. Коллагено ингэ ялгаруулж эхэлдэг. Одоо биднийх чинь зөвчүүлж шнь юм байна. Биднийх чинь 25-аас дээш хүрэхээр нөгөө коллаген ялгуултанд багасчдаг хөшөлт явагддаг шв. Тэр аппаратанд одоо 2 жилдээ нэг ингэ ороод тахаар бас ингэ удчиж ордог аюу гоё. Тэгээ нэг ингэ орчингууд юу байдаг? Одоо тэр жилдээ жил 2 жилдээ ингэ л даах нь байна. Тийм, ер нь бол үлчилгээнд явдаг. Таны арьс чинь дотроос өөрөө өөрийгөө эрүүлжүүлээд залуужаад байдаг гэсэн үг. Тэгээд ice hypo гэдэг юм хүүтэн hypo шинээр орж ирсэн мөлий. Би энд бол орж үзээг байгаа. Тэгээд hypo нөгөө халалт үүсгэдэг байхгүй юу? Тэгэхээр яг нэг одоо миний л яг зарим хүмүүс бол зүгээр гэдэг. Өдгөрл хичин төр бол ямар ч өвдөлтгүй гоё орсон гэдэг байхгүй юу? Би болохоор ингээд бааштай өвдөд ээ гэдэг. Тэгээд энэ ice hypo болохоор юм хүүтэн hypo гинэ. Тэгэхээр өвдөлт бол бас багассан. Гэтэл амар бол өвдөхгүй. Та баг өвдөхгүй энэ ч гэж магадгүй. Би чинь нөгөө яриач хийлгэж чаддгүй юм чинь. Та чинь би гайх. Тий, та гайх байх. Тэгэхээр тийм ice hyphoneд орох бас 2 удаа ирэх юм бичиг. Ирч байгаа юм байна. За тэгээд яг ингээд авангуут бас нэг юм байна. Энд болохоор Интер Шарм клиникээр 50% хөнгөлөлттэй үйлчлүүлэх ирэх юм бичиг байна. Тэгэхээр та энэ бүтээгдэхүүнүүдээ өөрөө аваад өөрөө ч үйлчлүүлсэн бол эсвэл найздаа эсвэл анукад мөдөө 50% ирэх юм бичгээ ингээд бэлгэлчнэ гэсэн хүссэн үйлчилгээтэй. Ийм хөрхөн. За, харин ч ястаа гоё том бэлгэл. Баярлаа. Харин тийм. Аа, ямар том бэлэг өглөө гэсэн чи би өөр харин. Өөрөө тэгсэн наа чи. Та одоо эднэрийг хэрэглэхээр мэдэх бах бас Intraceutical нэг давуу тал нь хитрхийн одоо надаалаа хитрхийн тосон бүтэцтэй бүтээгдэхүүнүүд нэг таардгүй. Тэгээ зунгаараа жоохон юм холимог ярстаа болохоор. Аа тэгээд
энэ болохоро яг юм усан тосон хоёрын дунд гэх юм уу. Тэгтээ та арсан дээр төрсөн байхад нэг юм зунгаараа, наалдаар зузаараа байдгүй аюул бол бас хөнгөн бүтэцтэй юм бүтээлтгүй. Тэгээд яг бүр арсны эсийн түвшинд ингэж үлчилдэг. Бүр хамгийн жижигээс нь нэвчэж ороод наашлал наашлал төвжил ингээмэр таардаг гэсэн. Тэгээд та гоё хэрэглэж үзээд бас гоё сэтгэлээ хаваалцаарэ. Тэгээ баярлалаа. За тэгээд шинэ жил болж байгаа. Тэгээд бас нэг гоё мэдээд болхад за энэ хүү бокс маань beauty box маань pocket zero-гоор та хувааж хүүгээр хувааж төлөх боломжтой байгаа юм байлээ. За дээрэс нь мөн хөргөлт өгнөгөө байгаа юм байлээ шүү. Тэгэхээр хайртай дотны хүндээ шинэ жилээр өгөх гоё хамгийн гоё билег гэж бол миний бодож байна. Дээрэс нь нэг сумаар хоёр тулаа тий. Хоёр хоёрыг авчих юм боломжтой байгаа. Тэгээд өнөөдөр урнагчтаас гоё миний урилга хүлээж аваад хоёлоо бүр бодож байгаагүйгээрээ айгүй гоё яриа өрнүүллээ. Тэгээд баярлаа тий. Чам ч гэсэн баярлалаа. Гоё бил өгсөн. За тэгээд бичлэгийн маань үзэнд баярлалаа. Тэгээд бүгдээрд нь шинэ он шинэ жилийн баярын мэнд хүргье. Та баярын мэнд хүргье. Хатдахгүй болох шинэ жилдээ сайхан баярлаарай.